my life throughout my career, I haven't received anything. Ажил мэргэжлийн хувьд би тодорхой зэгт хүрэхийн тулд маш их хичээл зүтгэл оролцоогоо гаргасан. Тиймээс нэн төрөнд баримтлагдсан миний дүрм бол хичээл зүтгэлтэй байх юм. Хэрвээ танд зориг өгөө бол та хаа хүрэхээ мэдэхгүй. Тиймээс зориг зорилтуудыг урдаа тавих ёстой. Хүрж болох үед зоригтой бол үүндээ амархан хүрч болно гэж би боддог юм. When it comes to diplomacy, дипломатч болоод би ажлын хүрээнд хизээч худлаа яриагүй. Мэдээж зарим тохиолдолд үннийг хэлэх хэцүү байдаг. But it is always гэхдээ энэ нь хамтран зүтгэгчээ хуурхаас илүү дээр. Худал хэлснээр магадгүй та хитэн шат дээш хагаж болохч эцсийн цэгтээ хүрч чадахгүй. Some more steps, but not until the final end. Шийдвэргүй байдал бол буруу шийдээс илүү хортой гэж би боддог. Тиймээс шийдвэр гаргах нь хамгийн чухал зүйл. Мэдээж танд хангалттай туршлага, хангалттай мэдлэг, мэдээлэл хэрэгтэй. Ингэж байж шийд гаргана шүү дээ. Миний хувьд туршлага бол маш чухал. Том том компаниуд гүйцэтгэх зэхэрлүүдэд маш их мөнгө төлж байгаа нь дан ганц тэд энэ компанид тохиромжтой болохоор бус. Тэдэнд маш их мэдлэг туршлага бий учраас л тэр.